Шувууны аж ахуй 2015 оны шилдэгүүдийг өнгөрч Монгол Улсын тэргүүний фирмээр өргөмжлөлийг хүртлээ. Хүнс хөдөө аж ахуйн сайд Бурма өнөөдөр Баян Шувуу шувууны аж ахуй дээр хүрэлцэн очиж засгийн газрын батламж өргөмжлөлийг гардуулсан байна. НЦ компани 1 сая шувууны Баян Шувуу төслийн эхний шат буюу 500 мянган шувууны аж ахуйг 20 сая долларын хөрөнгө оруулалтаар байгуулсан нь томоохон бүтээн байгуулалт болжээ. Өндөрлөг шувууны барнас эхлээд ашиглаж яваа тоног төхөөрөмж, өндөг ангилах дамжлага, дээд зэргийн цэвэршүүлсүүс, тижэл, байрны эрүүл ахуй гээд эрүүл эко бүтээгт үйлдвэрлэхэд шаарлагдсан бүхнийг зохицоорно бүрдүүлж чадсан байна. Энэ бүхнийг харгалзан үзэж хүн амын хүнсний хэрэглээнд эрүүл бүтээгт нийлүүлж байгаа Баян Шувуу шувууны аж ахуйгийн хүү 2015 оны Монгол Улсын тэргүүний фермерээр нэрлэлжээ. Цаашдаа бас энэ орон нутгатаа хийх бүтээн байгуулалтыг хийх гэсэн зорилготой одоо ногоон байгууламжийг иргэн тойрон байрны захаа дахиад тэжээлийн үйлдвэр энэ сая өндөглөгч дахиатаа болоод тэгээд тэр нь цаашаа дотоодын нийт хэрэгцээгээ хангана гэдэг энэ зорилго нь өөрөө эргээд их олон хүнд өгөөж өгсөн үйл ажиллагаа болж байна. Баян Шувуу шууны аж ахуйн Төв аймгийн Баян Чандман сумын нутагт үйл ажиллагаа явуулдаг юм а. Энэ утгаараа Монгол Улсын хүн амыг эрүүл бөгөөд шинэхүү өндгөр хангах үүсэд орон нутгийн иргэдийг татан оролцуулж ажлын байраар хангаж чадсан байна. Цаашид орон нутгийн нүүр царай болж үйл ажиллагаагаа өргөжүүлэн орон нутгийнхны оролцоог нэмэгдүүлэх боломжтой гэдгийг хэлж байлаа. Түнчлэн шувууны аж ахуйгаас гарч байгаа сангасыг газар тарайланд өргөнөөр ашиглаж сайн чанарын бордоо бэлтгэх боломжтой гэдгийг дурдж байсан юм а.